гэрэл яваад зураг мөрөг агуулад тэгээд өргөдлөө энэ нөгөө хаал дүүргийн цагдаа өгч гисэн. Цагдаа өгөөд цагдаатайгаар ирсэн чинь өмнөөс ингээл шууд заазуур маазуур нөгөө сүхмөхөө барьж гарч ирээд сүх торбоогоо барьж. Тэгээд ингээл хоёр цагдааг тархинь ахалч бат. Тэгээ мэдээллийн дагуу цагдаа нийслэх байдлын өлгийн төрөл мэдсэн. Эргүүлсэн цагдаа мөр тээ. Тэрний газар очсон очиш. Хэлхээс хашаалт хийсэн байгаа. За ингээд хэвтэлчд бол эсрэг үзүүлж цагдаа албагч руу чулуу мөчлөж таахарсан. За энэ үед орно цагдаа албагч нь нэмэлт машиныг хөтлөж нэмэлт бүрэлдэхүүн очиж тоогоо зайлсан байна. За энэ үед бол чулуу мотор шидэлсэн үед бол цагдаа албагч болон тээ цагдаагийн машин хөтлөж өдрөсөн. Өдөрч гэмтсэн, өдөрсөн ийм их асуудал үүссэн.